Яаж бичдэг лээ? Микрофон юу ажиллаж байгаа юм бэ? Эмто. Кошо. За зөв камера та бичлээ. Бичээд байгаа мó? Бичгүй юм уу? А камера та бичиж байгаа юм ло? Hello. Hello. За бичиж авах уу? За энэс гайгүй бах та чичтэй. А гэрэл асан. Гэрлээ асан. Тач ятгэлээ. Өөр рекорд хийг. Хамаг юм аа шүү дээ. За ачаар. За за. Action. Hey yo, you it's a guys teach your fans а тэгэхээр энэ үгийг хэлээг нилээ уудсан байна. За тэгээд ямар ч гэсэн нэгээс хоёр сар юм хэд болол маш том break аваа тэгээд буцаад YouTube-ийн одоо чинь эргээд ирж байна. За тэгээд яг уу Нэг саний нэгээс хоёр жил сургуулаад төсөө тэгээд нэг жоохон бас тээ жоохон завцай муутай байлаа. За одоо ямар ч гэсэн ингэж дахиж ингэж урт хугацаар алга болохгүй байхыг хичээх болно. Заг ямар ч гэсэн тэгээд өнөөдрийн comeback-ийн эхний stream бол хийх гэсэн. Тэгээд өнөөдөр эхний бичлэгээ хийх гэж байна. За тэр нь болохоо манай rafting дараагийн шинэ season episode 3 байх болно. За тэгээд өмнөх хоёр episode Kasoch болон Alien-ийн YouTube channel-ууд дээр орсон байгаа. Тэгээд тэр үзвэл яг одоо үзээрэй. Тэгээд өнөөдөр хаа сонирхлаа нэг rafting бичлэгээ орцгоё. Зэг ямар ч сан тоглоом руу ороод ирсэн байна. Энэ хардлыг чинь бид нар сүүл духарч түүх гээд яасан те. Хай хүмүүс. Хай. Усч аа. Усна. Би үег үлсэж хүлээ. Хаана хаасав? Ангад дэжл төрсэн мэн хаасав. За натаад. Шарат. Оо нат. Я би за я болцоо. Үсөө цангаад бүр юу болцсон бэ? За яаж ч нэг юм мэдээ. Касо! Сэрэр сэрэр касо касо энэ өндөр танаар гэж ах юм аа. Чи шалан дээр. Йоо. Шал арчиж өгөхгүй ээ. Сэрэр наадмаа тэмдэглээд хэлсэн юм уу? Ээ наадмаа. Сая дрон тийч нэг арг арг марг. Я чоо я чоо яа. Ой. Эх юу болоод байна вэ? Чи Мэшиг бүр тухлаа унтаадах л үе. Наач оол миний орч. Аа шууд юм идэж. Шууд юм идэж. Мөг мөг нэг мөг мөг зүрцээ. Тэгээ би өөрийнхөө арыг бол энд байрлуулсан байгаа. Үнэхээр одоо гоё. Энэ яагаад энд шат энэ тавьсан бэ? Энэ шат шээ миний арыг хамгийн тух өө. Шоо. Шат Сэт тавьсан дээр те. Ой, оо чи хой. Тэр дээр шат байхгүй. Гэ наач энэ ч нэ пейж. За за. За манайхаа амжилт хүсье. За, сая орж ирээд нэг манзарлаа манайхаа. За. Манад мана онгоцсон та хэдүүлээ нэг онгоцны хурал хийя. За. Онгоцны хурал хий. За. Тийч хаадаг ч гэх шиг энийг хийх хийнд өөрчилсөн бэ. Тэр чи яг би. За тэгэхээр манай ор Манай онгоцон дээр бол нэгэн асуулт тулгараад байна. За. За, тэр нь юу ихлээр бол бид нар нэгдүгээр гэх юм бол бид нар модгүй болсон байна. Оо nice. Хоёр дахь За, хоёр дахь хамгийн том асуулт гэх юм бол би өсөөд байна. Наач асуулт гэж байна. Гурав дахь том асуулт гэх юм бол хоол байхгүй байна. За, ингээд. Тэгэхээр бол энийг одоо хоол хүнс хөдөө ажихын яамаар одоо хилцүүлээд тэгэд нэг аа тий За хоол хүнс хөдөө ажихын яам за хоол хүнс хөдөө ажихын яам нь яамын хин тэр үлдээ би байгаа ба за оо түүгүүл манайх ингэж фейлх гин аргагүй юм биш тэгэхгүй за актрио актрио за гадаа цаг за Тэгээ тэгэхээр төсчний яамны одоо сайд тийж тэгвүүч ажилла хийнэ үү та? Бага зовчих бол их гоё гоос тээ. Өгч яхад би хоол өгсөн дөө. Тийм тэгээд хот төс ерөөд хот цогцолтой албаны дарга нийслэлийн засаг дарга ноён айлын гэсэн. Бас ажилла хийж ин одоо энэ амьдрал дээр нэг
гадаад харилцааны дарга ноён касуу гэдэг тэр дараагийн харлыг нэг олон байгаад гол энэ одоо энэ ирсэн харлыг хуха болгоод одоо тэгээд энэ биднээс өөр одоо баг ангид юу ч байхгүй би үзэгчтэй нөгөө нэг олсон дэмтэн харлаа. За тээ за ерөнхийдөө бид нар нэг дахиад олсон чинь дахиагаа харамсалтай байдлаар ээлнийх алдсан. Чи бабыг одоод байгаа. Одоо тэр бабыг за энэ эхнийх нь болохоор кобра минийх гэдэг нэртэй ийм сайхан ах байна. За хоёр дахь нь болохоор кобра ятних гэдэг нэртэй ийм сайхан. Үгүй энэ ямаа ч үгүй ийм байл уу энэ том болсон юм шүү. Ийм ивэртэй байл уу? Ивэр мэвэр нь ийм байл уу? Ивэр байсан шүү дээ. Байл уу? Аа одоо марцчих ёо шүү. За 3 дахь ямаа нь болохоор ихэвчлэн 2 ямаа нэг дахиугаа 3 дахь ямааных нь нэр нь болохоор кобра өөр юм байна. За тэгэхээр өнөөдөр манай бичлэг манай кобра маань өөрийнхөө биеэр биш ээ өөрийнхөө орлон тоглогч ямаагаар оролцсон байх нэ. За сууги кобра. За кобрагийнхаа сууги нууцчих шиг. Яа баярлалаа юм. A few moments later. За энэ бол манай нүүр тулсан ярьцлага болдог байгаа. Ой нэгэн хүрээдэр. А? За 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 үуч хүмүүс юм идэх гэж надад та. Би яг за яасан гинэ. За яла яла гинэ. За тэгэхээр одоо өнөөдөр бид нар юу хийх ёстой вэ? Би хариулмаргүй. За за сайн сайн байна. За өнөөдөр бид нар юу хийх гэж байна? Микрофон бэлдсэнтэй. Хөдөнгө сайхан хөдөөнөөс орж ирсэн юм аа те. Миний дүү. Юу яа юу үлээ юу ахлах гэж байгаа вэ энэ ч нэ тоо хөдөө нөө хөдөө гэж чи одоо манай арлаас өөр газар аа за арлаас олцсон юм байх нь за за ойлголоо зөөхөр асуулт байна үгүй би өөр асуулт нэр санах гэдэг чи чи надаас асуулт би зүрхлэх асуулт байгаа нэ цаа ингээд аа ингээд дараа нь дэгдэн штэ цаа ингээд манай нэтрэлэг дөрлцөд байлаа тэгээд царын бэлгийг өгье үеийн дээр нэг чатарсаа үе гарын бэлэг шин мах бэлэг л май оо за махаа үе махаа яаж ирдэг юм бэ касах Тэр ч амт их зарчихсан. Харин таашаал өөрөөр барьж үүрхгүй зүгээр ингээд тааж удаа. Нэг дараа үүрхсэн. Нэг үү хэсэгтэй л байгаад байх юм. Миний тавга. Үгүй ч юм дий. Ирэхтэй. Эний тавга нэг л дивгүй хэсэгтэй тавсаа. Олсын юм байнгын хурлаар шийдвэрлүүлээд Боби тааж өгөхөөр зайлшгүй. Яас. Бобиг одоо дитрий. За тэгээд Поппи бол манай ингээд батлан хамгаалахын сайд байгаа тэгээд сайд тушаалаа. Алекс ах юу одоо тушаалаа уншаарай. За тэгээд ингээд за ингээд хүнс хөтөө ажихуй яамны сайд ингээд ажиллаа мөө үгсгэснээс болоод ингээд улсын онцгой кемсийнх ингээд шийдэр гарч тэгээд батлан хамгаалахын яамны сайдд ингээд тушаахаар боллоо. За тэгээд батлан хамгаалахын яамны сайд ингээд яхаа өөрөө мэдсүү. Рафт хотын одоо үнцэн хуулийн дагуу эсэргүүцэж байна. Азар авсаг байна. Эсэргүүцэж байна. Азар авсаг. Тэгээд эрүүл мэндийн яваа гэсэн байгаад орон дээр тавьчихсан. Бид нөгөө нэг миний ор хийсэн би. Гол төс. Эрүүл мэндийн яам одоо бол дайжи өнгөрөх яам болсон байгаа чи. Яа аль за одоо хайшаа нь явах юм би. Уин доор ин араа энэ арда. Юу гэх батлан хамгаалахаа сайн хинэг штэ. Оо. Сүрэ. Сүрэ асри. Ирчээд байна хөөй. Дэшэр. Дэшэр. Үчтө. Миний төрсөн нотог үё та. Аа. За. Бид нар ард дээр ирчихсэн бол тамаг унтаас ирэхэд ер нь ирсэн бай. Ардтайгаа танилцъя гэж бодож байна. Шууд гарах уу?
юм идэв. Та би сая энэ арал руу явах удаан зам да юу нэгэд өөрийнхөө юмнуудыг бол шинчлээд ингээд сүхтэй, төмөр бүгтэй болсон. А тэгсэн чинь энэ хагассын хагсаас доош сав устаалсан усаад үргэнэ. За зөвөрөө энэ парк хостлох код би бүр сая жаах. Жаах фарм игээд. За фарм игээд. Нэр нэг жоохон судлалы да. За мод хаанагаа хэлээ. Шин аль нь мод. Тэгээд жоохон сая хоолныгоо бодод нилээн сая дүүрэс харагдчихад. 6 and a half hours later. За унти да. За усны сава дүүргчээл нэг унт тасэрчээ сайхан л гад. За за унти унти. За унти унти унти. За ажилласан шүү. Анаалье. Дугаав кобра. Нүгт дугаа олцсон ч шиг. За явцгаая. За ёо ёо. Ёо ёо л гэдэг. Явцгаа явцгаа явцгаа. Бас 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 бас. Би бүр хүлээгээл байна. За бас явцгаая. Хязгааргүй удам руу. Биш ээ. Урагшаа. Хаш хаш ирсэн байгаа л байгаа юу. За. Би модондаа явлаа. Баяртай цаг. За. Энд нэг юм байна. Юу вэ? Тэ нэг яриа байна. За, яри. За, одоо би чамд нэг гоё юм харуулъя. За, та нэгдэд. За. Гүтэн. Наш наш наш. Одоо тусны савч нь бол байгаа. За, тэгээд ингээд. За, ингээд байгалигтаа ирсэн юм чи нэг. Оо, за. За. Оо. За энэ нэг юм байна. Наата чинь бид нэр эпизод season 1 дээр ашиглаж илүү. 2 дээр байгаа. За тэгээд энэ дээр угаасаа эн чинь нэг метал илрүүлэгч шүү дээ. Ямар нэг юм илрүүлдэг. За тэнгүүд маус нэгэ дарангуй та нараа удаарж аваа. Би та нарыг гол дараа. За. Оо. За за нааш өгөө. Нааш өг, нааш өг, нааш өг. Би хий. Би олно. Хэлэн. Өөчтэй. Ямар өндөр юу вэ тэл? Тэгвэл нэг аваа яа. Сүрчэн дэрж юм шиг л юм. Авцсан уу? Авцаа. За одоо яг энэгээр эхлээд арлаа судалж үзэх юм эсвэл шууд металын ирэлд хамт таа гэх юм. Үзэх үү? Энэ мангар өндөр юм биш үү? За арай дээр гарч үзье. За тэгээ. Би бол ийм өндөр өндөр бол ирэг их бодсон байна. Аа мос. Өнөөхийн би төгөө үзсэн ш. Оо, тэ боцаагад хийгээдсэн юм уу? Сайн нэг бааж шүсвэл англиж яг автар дээр очиад эргээд очингоо дүрчихсэн. Шин ямар өндөрлөө гарчаа бид төрөө. Пүү. Аа өндөр ш. Эндээс чи ер нь. Манай сал ингээд ягаад байхгүй гоо. Ханаас зангуугаа татсан юм уу? Аа? Ер нь. Ой. Ой. Оо зангууц юм уу? За та дүрсэн. А та дүрсэн. Энэ арал дээр өнгөрөв. А та зангуу байна шүү. Йоо. А за. Йоо. Юу л хэлж дүүц. Оо, ажилласах уу? Алуу ажилладаг, ажилладаг. Хөдлөдөг, хөдлөдөг. Йоо, хүү. Яа, муу. За өнөхөө, өнөхөр мэдэрдэ. Энтэй илүү гоё грейт мэри даалгатай. За яах. За мэдэр. Өнөхөр мэдэрдэ. Өнөөх чинь л чухал юм байж маа. Юу гэж байдг нь үсэ юм. Тэгвэл доор л байгаа маань. За баяр та. Ямаа. Бишд хайгуулда гарлаа. Оо за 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 за. Хонгилийн өдөрт гэр дассан гэдэг юм. Оо. Хит хит дэн. Бача ча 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 ча. Ямаа оролцлоо. Аа биш юм. Онцсон уу? Ана байга боох. Алцаа алцаа алцаа. Энд миний байга газар. Аа чи хин ч байдг нас. Намаг одоод ирдээ. Энд. Аа алцлаа. Хани. Яг энд. Оо энд. Энд. Эд би охой, би охой, би охой, би охой, би охой. Ма. Е, тончгава. Түгэрэ намаа тонцгаал хэрэг. Зайч. Оо, у. У. Оо.
Оо за юу вэ? Metal ore titanium class нэ. Wine god. Оо titanium. Оо за за за. За за хэрэгтэй байна толтой. Titanium. Дахиад байна уу юу харцгаа. Оо. Оо энэ газар буусан цар чамаг. Маш маш. Аа ашиш юм уу банд минь. Ямар уртай байх юм та. За за тоглосын тоглосын тоглосын. Яа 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 яа. За дахиад юм байна уу? Дахиад гоё юм. Сайн л бол титаниум мормор олж болоод үр амар юм. Титаниум. Одоо Minecraft-ээр Minecraft-ээр л одоо diamond олсон мэт л та. Сайхан та. Эсвэл манай хөөлөөр нэг хүн байгаад тах юм. Би. Аа. Манай аа хөдлөөд байгаа юм уу? Күүгээ ца тустаа гарах гэдэг нөгөө. Манитыг арал дээр үлдээч ээ л ганцаараа сайхан. Оо дахиад байна. Юу би. Ий бүгчлээ. Би ухцсан, ухцсан. Ее чи чи баяртай. За баярлалаа. Урт насаж удаан жаргаж 7 дор дор 8 сэхэрээ. Баяртай. 7 бүрт ордмааргүй. Шууд 8 сэх. Зайж зайж алдлаа. Дахиад байгаа юм уу? Тий, дахиад байна. Оо, оо. Би нэг балаа шаркны малгай авч хайлаа. Шүтэн тэглээ, духан тэглээ лээ. Ээ нэ. А, бичээр алдсан. Энд байна. Алдлаа. Муцаа. Аа. Онграч хэшиг боллоо. Ойд. Оо. Оо, дахиад ой. Оо. Оо. Юу вэ? 3 болт, 1 метал ор, 1 титаниум ор, 1 класс нэ. Олдтой шүү. Аа. За дахиад байна. Олдтой. Тэгэхээр би бол маш том хэрэг тарьсан байдаг юм байна. Ямар юу вэ? Уучлаа. Юу вэ? Юу вэ? Яачаа? Юу болчих вэ? Яга ичээ. Сонгоцрогоос очий доо. Янтлаа ичээ мөн. Яасан бэ? Ууш чи онгорт үүштэй онг чи гоё шал мална. Мөр гоё ялцсан л штэй. Юу хэрэг вэ? Төрийн талбар шиг зинхэр бол амлц. Би бүхдээ бүх бодгаар нь зөвөр дуртай өнгөрөө бодоноос. Баар шара шарч. Чи юу хэрэг байгаа чи болж штэй. Гоё л штэй. Өнгөлөг бас. Сайн өнгөлөг л штэй. Өнгөлөг л штэй. За манай хөлөг онгоц манай шинэ өнгөтэй улаанц зинхэр ногоон цагаан. Утгаас бат. Бараг цаахонг баг. Одоо мөнгө нэмээд байх юм бол наач нэг прайд гээд нэг хүмүүс шиг боллоо шүү энэ одоо. Одоо мөнгө дахиж битээ. Биш надад тэгээд нэг ширхэг юу өгчөөч. Палм. Нөгөө навч. А бай. А таца навч олчлаа март. Хүүгээ зэ хүүк аваач ээ. Ой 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 энэ авдрыг битэнэ гэдэг би юм. Миний хав биш штий. Чинийх байна. За тэгэхээр байна штий би юу толсон бэ гэхлээр хөлөг онгоцсон доом би. Аа. Оо тасаар гойч оо. За ингээд тэнгүүтээ одоо нөгөө нэг юугаа ашиглаад энийгээ ашиглаад. За хяргана нөгөө манай ностой нодортой баска. Эсвэл Оснос. Эй та. Эй. Засцсан. Засаачлаа. За, засаачсан. Засаа. Засаа яса.
та сайжлаа. Тассан багтаа. Тассан юм тий. Аа маснаа бол. Дөрөв. За. Юу их гэдэг юм бэ чи? Яа л одоо юу их гэдэг юм бэ чи? Төө ойлгох юм алга. Өтөр дарамттай маань юм дэсгэ дарамттай маа ёо. Ва. Авчи. Хара. Ой, гадаа гараад дэрс. За, за, за. Оо. Манай хөлгөн тогтоо болсон байгаа. Тэ миний масаа гар. За. Хэд мэт тоосон байгаа. За. Ма энийг өмсдөө. За. Яаж харагдана харин? Над байгаа штт. Оо, тэний энэ юм уу? Энэ өхгүй. Наач биш ээ. Наач нэг онгосын юунаас гусаа штт. Тэр өөр өгөөс тэр. Оо, наач ямар илий харагдав. Май энийг аав. Би нэг өмслөө. За, за, өгөөс аминтай хайртай хүмүүс л юм. За, за, хүмүүсээ наач үрд. Оо, энэ хаалга. За, за, яхаа. Хаалган дээр хөшиг хийх. Дээр ийсэн дээр хаа. Оо. Бас хөөх. Хөшиг хааж болох юм уу? Оо, басаа. Шинэ төр ингээд нэлэх хөшиг хийч бүр юм шүү. За, ийм юм сурсан байна. Оо, чи өнөөдөр юу сурлаа? А, ийм нэг юм сурсан. Ингээд болох юм ба шүү дээ. Яаж? Аа, тийм шүү. Яаж хат? Яаж хасан? Шүүрээр хатсан. А, за, за хатсан. За, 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 за. За, за, веч, веч, веч. За, цаана нэг гар. За. Ирэх юм үзүүлжтэй. Та бүхэнд одоо ноён Эйлингсиг үрж байна. Баярла, баярла, баярла. За, бацаа, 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 бацаа. А, за. Чиний нэг чи ямар байна те? Бум. Атаа ингээд сансныудаа энэ дээр тавиад ингээд баг зэрэг л хийж болох юм шүү. Бис бистэ. Тэгвэл цаана төгөлдөр ураа тавьж байгаа юм юу? За ёо болох юм биш те. Би ч одоо надаа одоо бич ч одоо амьсүртэй цаа. Ийш нэг суу суу да. Хариулахгүй ч бич болно. Ой, гас, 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 чилж байгаа юм байна. Энэ миний ор болог. Спешл бич бич бич. Гэ нэг юм сэтэл яваад байна. Заа. Бас тасаараа. За за за. Ингээл орой те ингээ хасар ингээ нар ин цаан ингээ жаргаж байгаа яа. Урд хүүгээ салтчихлахгүй байх гээд. Яа. Явчи оп яваа. Ингээл гадаа мата амар гоё. Тэгээл ингээл эргээс чи ээл нэх хэсэг дотор гараад л нөл хазах ээ зөчнө гээд доош. Юуч юу нэг хэдэн болол би ээл нахыг бол маш ихээр хэрэг хэвтэв гэж бодоод байгаа юм байна. Пластик аа юу юм бэ? Нэг ээл нах бол маш ихээр хэрэгэлдэг. Юу хэдэн болоо та уцаар ээл нахраа залх болгонд бол ээл нах бол хэрэгэлж байдаг. Юу их ч аа мэдчихлээ. Нэг баян нэг дуу чимээ гардаг шүү дээ. Алий. Бас алчил та энийг. Ээл нах. Таны маш ихээр цаг өнгөрөд байгаа зэрэг лээ. Fuck. Юу вэ? Нөөш юм. Аа. Оо. Би хараагүй ч битчихдэг юм. Яа. Ой. Чи миний. Хажууд нь нэг нь хөндөрч яг хоёр насанд орч идэг бас зүгээр тий. Энэ бараг манай 0 юм биш. Оо, хөдөлгөөр өрөөд 0 хэдтэй. Одоо угаалт орно байв л за тэгэл. За, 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 за. Тэр угаалт ор гэж үйдэм болов. Шин юу юм бэ? Үс ямар навшаа хийч вэ?
байна. Өнөөдөр жийн. Заг өнөөдөр биш тэгэнт хүрээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд нэг аргатай танилцаад ямар ч гэсэн маш үнэт эрдэнэс мэдэрснүүд олох шиг боллоо. Тэгээд хөрхэн ийм их юмнууд барьж сэтгсэн байна. Манай онгоц маань ийм юутай далбайтай болсон байна. За тэгээд дараа дараа чимчлэр уулзцай өнөөдөр миний манай бичлэгт Элнах Казах хүүс нар оролцлоо. Тэгээд манай YouTube channel доор description-с их бас миний title-ийн хацуу хүмүүстэй байгаа. А манай YouTube channel-д сарайхан subscribe дааж амжаагүй. Яг одоо subscribe өчгийг дараад хажилт нэг хонхыг all дээр нь таруулах юм бол миний дараа дараа жимчлэг контент notification хэлбэр очгоо шүү. Заг тэгээд дараа дараа чигээр сандрагтай биш тэр уулзцай. Тийч байла. Peace out.